За энэ асуудал энэ асуудал орж ирж байгаа бас яг цаггүй болсон юм асуудал л да. Одоо энэ дээврийн халдварын асуудал дээврийнстэй хүмүүсийг одоо эрт онцлох, эрт дэмжлэх хүндрээгүүдээр нь одоо эмчилт ордож авах, онцлож өгөх гэх зэргээр. За энэ ажлын хүрээнд үндсэндээ одоо сүүлийн хоёр засгийн газар бол энэ Монгол улсын иргэдийн эрүүл мэнд, нийгмийн эрүүл мэндэд бол онцгой анхаарал явуулж байгаа. За Саран гэр сайд бас тухайд байсан одоо яг корона ковид гэдэг та түүний дараа Мөнх сайхан сайд одоо энэ их бол сайд энтер бол бас энэ засгийн газраас гаргаж байгаа Монголын төр, Монголын ард түмний эрүүл мэндэд анхаарч байгаа асуудал дээр маш олон шат агцтай ажлуудыг хийгээд явж байгаа гэж би бол харж байгаа. За наазахын жишээлэх юм бол за эрүүл мэндийн салбарт бол гүйцэтгэлийн санхүүжилтээр гүйцэтгэлийн санхүүжилтийн тогтолцоог оруулж ирсэн. За яг өнөөдрийн байдлаар одоо би тойргийнхаа асуудлыг ярил л. Баюулгийн аймгийн нэгдсэн эмнэлгийн одоо үргэлж хөрөлцөдөггүй байсан төсөв бол одоо эмчнэр нь урамшууллаа аваад эхэллээ. Үйлчлэгээнийхээ чанар дээр анхаарал эхэллээ. А мөн одоо байрынхаа одоо засвар үйлчлэгээ хийгээд иргэдэд тав тухтай орчноор үйлчлэх босод аппарат одоо эмийн хангалтын асуудал гэдэг ч юм уу. Энэ асуудал дээр бол яг бодиттой үр дүнгээ энэ гүйцэтгэлийн санхүүжилтийн тогтолцоо өөр өгөөд эхэлж байгаа гэж харж байгаа. За мэдээж хэрэг зарим одоо нэг аймагуд дээр ч бол Булган аймаг, Сэлэнг аймаг энтер бол том хотуудтай ойрхон байдаг учраас энэ гүйцэтгэлийн санхүүжилтийн тогтолцоос болохгүй байгаа зүйлүүд байгаа юм байна лээ. Гэхдээ одоо алслагдсан одоо Баюулгийн аймаг шиг, Ховд аймаг шиг аймагуудад энэ бол маш сайн үр дүнгээ өгж байгаа гэж харж байгаа. За дээрэс мөн одоо засгийн газрын төвшүүлсэн энэ эрүүл мэндийг дэмжих төв бол маш үр дүнгөө өгж байгаа. Цаашдаа ч өгөх ёстой гэж бодож байна. Эрүүл мэндийг дэмжих төв дээр очиод үндсэндээ эрт оншлуулад хүн өөрөө одоо юм хавдартай болж эхэлж байгаа юм байшгүй. Та энэ дээр анхаараараа гэж зөвлөгөөг өгөөд явах тэр үйлчлэгээнийх нь газар хийж байгаа менежмент энтер нь бол цаг хугацааны үед үр дүн харагдана л да. Тийм учраас энэ эрүүл мэндийг дэмжих төв энтер байгуулагдаад явж байгаа асуудал энтриг бол дэмжиж байгаа. За энэ дээвирусны хувьд бол манай аймагт 573 хүн байдаг мөн одоо улсаас хөнгөлтөө эмээ аваад хэрэглээд эдгээд явж байгаа. За мөн одоо эрүүл мэндийн яамныханд одоо бас нэг баярлсан талархсанаа бид нар одоо Баян-Өлгийн аймгийн ард иргэдийн өмнөөс бас баярлсан талархсанаа илэрхийлээ. За одоо маш олон жил хамгийн сүүлд одоо Монгол улсын хэмжээнд дурангийн хагалгааны аппаратгүй аймаг манай аймаг байсан. За одоо сая 2-3 хоногийн өмнө дурангийн хагалгааны аппарат ашиглалтанд ороод нэг хоногийн дотор 6 хүн хагалгаа хийлгээд 1000 гаруй Заа Бакир гүшүүн 1 минут. Тийм учраас энэ дурангийн хагалгааны аппарат сая манад суурилагдсан. Нэг хоногийн дотор 6 хүн хагалгаанд орсоо. Жилд үндсэндээ Баян-Өлгийн аймгаас зөвхөн 30000 гаруй хүн 1700 км талдаа явж ирээд хагалгаа хийлгээд явдаг байсан бол одоо ингээд яг энэ дурангийн хагалгааны одоо мэс заслыг аймаг орон нутгатаа хийдэг болсон одоо эрүүл мэндийн яамныханд хамгийн түрүүнд баярлсан талархсанаа бас илэрхийлээ. За тэгээ мэдээж хэрэг эрүүл мэндийн салбар том хүн ам тогтмол өсч байгаа учраас цаашдаа ийг асуудлууд би эмийнхэн чанар дээр анхаарах хэрэгтэй. За эрүүл мэндийн хөгжлийн төвөр одоо зөвшөөрөл авж эрүүл мэнд батлагдсан эмийн тоонд оруулдаг тэр энэ тэр дээр анхаарах ёстой. Дээрэс нь энэ нийгмийн эрүүл мэндийн тухай хуулиа бас яаралтай оруулж ирэх хэрэгтэй тийм ээ. Тийм учраас улсын хурлын зүгээс одоо бид нар дэмжих ёстой зүйлийг иргэдийнхээ эрүүл мэндийн төлөө бид нар үргэлж заа гэж хэлэхэд бэлэн байгаа шүү гэдгээ л баярлалаа. За одоо төмөр тоогийн төвшин